Сайн байцгаана уу? Би катарсис сэтгэл наркологийн эмнэлгийн эмч Батаа байна. Тэгээ манай катарсис центр хэмээх сэтгэл зүйн зөвлөгөө засгийн групп маань өөрсдийнхөө группийн гишүүд болон бусад иргэдэд зориулан сэтгэл зүйн эрүүл мэндийн боловсрол олгох цуглал сургалтуудыг зохион байгуулж байгаа. Энэхүү удаагийн цуглал сургалтаар миний бие та бүдэд сэтгэл төвшин амьдрах уу гэсэн юм цуглалыг хүргэх юм. Сэтгэл төвшин амьдрах уу гэсэн энэхүү багц маань юунд чиглэгдэх вэ гэхээр сэтгцийн эрүүл мэндийн боловсролын тухай ойлголтууд, сэтгцийн эрүүл мэндийн тухай ойлголтууд, за дээрэс нь бид хамгийн чухал нь сэтгцийн эрүүл мэндийн багц ухтгуунуудыг энгийн хүний ойлгох төвшөнд айдсан юм хичээлийг заах гэж хичээж байна. За мэдээж та онлайн төвшөнд мөн мэрэгжлийн төвшөнд илүү ихийг мэдхийг хүсэж байгаа бол манай групп чатаар ороод холбогдоод бидэнтэй мессеж бичээд зөвлөгөө авах замаар илүү онлайн төвшөнд өндөр төвшөнд энэхүү мэдээллийг авч болно. Бид энэ удаа бол зөвхөн сэтгцийн эрүүл мэндийн боловсрол гэдэг зүйлийн талаар илүү ойлгомжтой. Энэ яагаад дэлхийн нийтэд хэрэгцээ болоод байгаа юм. Тэр тусмаа өнөөгийн зах зээлийн нийгэм гэж нэрлэгдээд байгаа энэ ороо бусгах цаг хугацаанд илүү Монгол хүнд хэрэгтэй байгаа талаар илүү тайлбарлахыг хичээж байгаа юм аа. За тэгэхээр сэтгэл төвшин амьдрахын хичээлээрээ би дараах зүйлийг танд ойлгуулах гэж байна. Нэгдүгээрт нь сэтгцийн эрүүл мэндийн тухай хуулийг тайлбарлахын тулд эхлээд би танд эрүүл мэндийн тухай тодорхойлтыг хийж өгье. За энд бичсэн байна л да харж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тодорхойлсноор эрүүл мэнд гэдэг бол зөвхөн өвчин нэмэггүй буюу эргэтэн систем бүрэн бүтэн байхыг хэлэх ус. За бие бялдар, оюун санаа, нийгэм, ахуйн төгс төвшин байдал юм а гэж. Өөрөөр хэлбэл бүтэн цогц ойлголтын талаар бид ойлгож байна. За ахуйн эрүүл мэндийн тухай ойлголтууд, нийгмийн эрүүл мэндийн тухай ойлголтууд, за оюун санаа буюу итгэл үнэмшийн тухай ойлголтууд, бие бэлтгэлийн тухай ойлголтууд орж ирж байна. Тэгэхээр ахуйн эрүүл мэнд, нийгмийн эрүүл мэнд, оюун санааны эрүүл мэнд нь өөрөө сэтгцийн эрүүл мэндийн багц ойлголт юм. Бие бэлтгэлийн урт наслах, бие бэлтгэлийн өвчнгүй байх нь л сэтгцийн эрүүл байгаа байдлаас шууд улбаалдаг ойлголт юм. Тэгэхээр өнөөдөр Монгол хүний энэ эрүүл мэндийн түвшин ямар шохон хандлагатай байгаа талаар баг зэргийн саналаа хэлье гэж бодож байна. За ахуйн эрүүл мэндийн түвшин. Өнөөдөр дэлхийд даяар COVID-19 халдварын тархалтын талаар маш эрчимтэй ярьж байна. Энийг хамгаалж байгаа хамгийн найдвартай арга нь бол гар угаах, маск зүүх, олон нийтийн газар зорчихгүй байх гэсэн 3 зөвлөмжийг өгч байна. Яг та энэ зөвлөмжийг хэрхэн дагаж байгаа вэ? Зарим хэсэг хүмүүс энийг маш идэвхтэй дагаж байгаа. Нэг бүчлэн гараа угаад, нэг бүчлэн маскаа сольж зүүж, нэг бүчлэн гэртээ өөрийгөө тусгаарлах замаар өөрийгөө хамгаалж байгаа. Нэг хэсэг нь бол түүний үл тоон гадуур өөрийн зоргоор явж байгаа. Энэ нь эргээд харахаар ахуйн эрүүл мэндийн тухай ойлголт болж байгаа. За мэдээж ахуйн эрүүл мэндийн цаатал нэг монголчууд түгээн үлдээд нэг өвчин байдаг л да. Энэ бол халдварын бус өвчин гэдэг. За энэ халдварын бус өвчний талаарх ойлголт нь юу явдаг вэ гэхээр зэрэг мэдээж бохир гарын шар өвчин гэдэг юм уу, өгөө бэлгийн замын халдвар төвчнөөч гэдэг юм уу, өгөө болвол нь хэд таргал ба түнтэй холбоотой өвчин гэдэг юм уу, өвчнүүд авдаг. Энэ ахуйн өвчнүүдийн талаарх таны хандлага ямар вэ? Та энэ зүйлийг өвчин гэж харддаг, эсвэл магадгүй тэр зүйлийг бол ердийн байгаад нийгмийн зүйл гэж харддаг гэдгээс таны сэтгцийн хандлага харилцаа эхэлж байгаа юм. За нийгэмд эрүүл мэндийн асуудал, сэтгцийн эрүүл мэндийн асуудал тийм нийгмийн хүрээнд бид юуг ойлгодог вэ? Карьер асуудлууд, итгэл үнэмшлийн тухай асуудлууд, хүн хоорондын харилцааны асуудлууд, ажлын байрны стресс бохимдлын тухай асуудлууд энэ дээр бүгд орж идэг. Нийгэмд үнцэн ч орж идэг. Тэгвэл Монгол хүний энэ нийгмийн харилцааны үнцэн хэр өндөр түвшинд байдаг вэ? Энэ та өөрөө үнэхээр үнцэнтэй нэгэн байж чаддаггүй. Эсвэл үгүй юу? Энэ харилцааны цаатал нь бид юу ойлгож идэг вэ? Дахиад таны сэтгцийн эрүүл мэнд орж иж байдаг. За итгэл үнэмшлийн тухай асуудал, оюун санааны эрүүл мэнд бол. Өнөөдөр оюун санааны эрүүл мэндийн тухай ярихад монголчуудын хувьд дэндүү хэцүү байгаа бид ойлгох хэрэгтэй. Сошиал ертөнцийг хараад сууж байхад шашны фанатизм буюу хэд хинээрхэгчд, шашнаар хэд донтогчдын бүхэл бүтэн том урсгал масс бий болсныг бид хардаг. Бид зүгээр буддийн шашны олигт үйлдэлээр байгаль дэлхий болон экологийг хэрхэн сүйтгэж байгаагаа харж болдог. Энэний цааталд нь оюун санааны эрүүл мэнд оршиж идэг.
Тэгэхээр энэ оюун санааны эрүүл мэнд гэдэг зүйл маань өөрөө нийгмийн хөдөлгөх хүч, итгэл үнэмшлийн хүч, мөн тэр хүний амьд байгаагийн утга учир гэж маш олон зүйлийг тодорхойлж өгдөг. За тэгвэл эцэст нь бие болдрын эрүүл мэнд. Өнөөдөр монголчууд бид нар маш их хэмжээний эмнэлэг барьж байна. Мэдээж эмнэлэг хүрэлцээгүй байгаа нь үнэн боловч та эмнэлэгт заавал очиж хэвтэх ёстой юу гэж бодож үзсэн үү? Та сайн зурчийн хүчээр эмнэлэгт очиж үзүүлэхгүйгээр, эм тарианд мөнгөө өрөхгүйгээр өөрөө өөрийгөө хамгаалаад урт наслах боломж байгаа гэж бодож үзсэн үү? Эсвэл ерөөсөө өвдвөл эмч байгаа юм чинь гэж боддгоо. Бүр энгийнээрээ бодъё. Та цоо шинэх машин худалдаж явлаа. Та шууд л би чанартай брэнд машин авсан юм чинь ингээд өдөр болгон машиныхаа тосны айлцэг руу шороо авч шийдгүү. Үгүй болоод нь сайн чанартай машин амарчийн бүшийн шалгаж ингээд батаа цамаар хааш хамаагүй тавхидгүү. Гэтэл та эрүүл мэндэд яаж ханддаг вэ? Энэ бол таны сэтгцийн хандлагын тухай ойлголт. Тэгвэл сэтгцийн эрүүл мэнд, сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг ойлголт маань өөрөө зүгээр л нэг хэсэг бүлэг архин дондох өвчтэй хүний асуудал, хэсэг солиотой дэмэрлэлтэй хүний асуудал, хэсэг эмгэг зам төрхтэй хүний асуудал ерөөсөө биш юм байна. Энэ бол хүн оршин тогтнох, хүн амьд байх, хүн урт наслах, хүн үр бүтээлтэй амьдрах тухай ойлголт байдаг юм байна. Харин энэ ойлголтыг манай Монгол Улсын сэтгцийн эрүүл мэндийн тухай хуулинд хэрхэн заасан гэдгийг одоо дараагийн слайднаас харцгаая. За, сэтгцийн эрүүл мэндийн слайдн дээр гэсэн слайд дээр бид юу харж байна гэхээр хуулийн 3 заалтыг харж байна. Нэгдүгээрт нь сэтгцэн эрүүл хүн гэж ямар хүн байх юм бэ? Сэтгц эрүүл хүн гэж. За, та их анхааралтай тэгээд их няхуур хараараа бас сонсоороо. Би уншия те. За, хүн сэтгцийн өвчин нэмэггүй байхын зэрэгцээ нийгэм болон хүрээлэн байгаа гадаад орчинтойгоо дасан зогсож, хэвийн ажиллаж, хэвийн амьдарч, хэвийн суралцж, хэвийн нийгэмд зохиор суурь эзлэн хувь нэмрээ оруулж чадах энх хамгаалан байдлаа гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл энэ дараах өгнүүд байна. Нэгдүгээрт нь хүрээлэн байгаа нийгэмтэйгээ дасан зогс, гадаад орчинтойгоо дасан зогс. Тэгээд ажил, амьдрал, суралц, хувь нэмрээ оруул. Ингэмэд ихэнх хүмүүс гайхаж хэлдэг л дээ. За ер нь би дасан зогсож байгаа. Гэхдээ би ямар хувь нэмэр оруулаа гэж. Өргөн хүрээндээ авч үзвэл хэрвээ та татвар төлдөг бол та хувь нэмрээ оруулж байна. Хэрвээ та ямар нэг баялаг бүтээхэд гар бие оруулж байгаа бол энэ хувь нэмрээ оруулж байна. Хэрвээ та нийтээр хүлээн зөвшөөрөгдсөн ёс зүйн хэмжээг мөрдөж байвал хувь нэмрээ оруулж байна. Та хуулийн хүрээнд, хуулийн дор, төрийн дор амьдарч байгаа бол та хувь нэмрээ оруулж байна. Өөрөөр хэлбэл хүрээлэн байгаа нийгмийн хүлээн зөвшөөрч түүнийг дагаж түүн дотор өөрөө өөрийгөө тодорхойлон илэрхийлэн үр бүтээлтэй амьдрах чадварыг эрүүл байх тухай ярьдаг юм байна. За, хоёр дахь заалт нь тулгымдсан асуудал гэсэн юм хуулийн заалт байна тийм ээ. Нийгмийн сэтгэл зүйн шалтгааны улмаас хүний сэтгэхгүй, сэтгэл хөдлөл, зан үйл, төр хямарсныг сэтгэлийн тулгымдсан асуудал. Өөрөөр хэлбэл бид нар энийг стресст орлоо гэж хэлдэг. Стресс орлоо гэдэг үгээ бид юу гэж ойлгож байна вэ гэдэг нийгмийн шалтгаантай байх юм байна, сэтгэл зүйн шалтгаантай байх юм байна. Энэ шалтгаан маань сэтгэл хөдлөлд зан ашиг маань хямраах юм байна. Тодорхой хугацааг энэ хямралын байдал өнгөрөөх юм байна. Эргээд хэвийн байдал руугаа шилжих юм байна. Тэгвэл энэ байдал тулгымдсан асуудлуудын үед биднэрт сэтгэл зүйн тусламж үйлчилгээ авах, энэ хугацааг богиносгох, мөн тэр дасан зогцсон одоо ажиллах, амьдрах чадвараа хурдан хадгалахыг бол бид тулгымдсан асуудлын үеийн сэтгэл зүйн тусламж үйлчилгээ гэж ойлгодог юм аа. За, дараагийн нэг сүүлийн ойлголт бол сэтгцийн өвчин гэж юу вэ гэдэг. За, сэтгцийн өвчин гэдэг нь бол өвчний олон улсын ангиллаар сэтгэл зан үүлийн эмгэг гэсэн юм бүлэгт заасан өвчний эмнэл зүйн шинж тэмдэг нь илэрч байгаа. Энэ хэмжүүрээр онцлогдоход тэр хэмжүүрүүд нь таарч байгаа хүмүүсийн хүрээнд за бид нар сэтгцийн эмгэг гэдэг буюу сэтгцийн өвчин гэдэг оншийг тавьдаг юм байна. За, тэгвэл сэтгэл зан үүлийн эмгэгүүд дотроос Монголд хамгийн түгээмэл байдаг нэг өвчнөр жишээ татъя. За, энэ өвчнийг зөвөрөө архин дондох архины шалтгаан сэтгэл зан төрхийн өвчний эмнэл зүйн шинжээр тайлбарлах гэж оролдъё. За, архины шалтгаан сэтгэл зан төрхийн өөрчлөлтөнд оншийн хэмнүүр буюу хэмжүүрт нь
дараах 6 шинжийг багтаасан байдаг юм байна. Нэгдүгээр ялимгүй зовлонтой дурын шинж. Үйл ажиллах зүйлийг дөрөвчлэн архив сонирхолтой болохыг хэлдэг юм байна. Баяр болсных, найр наадам тохиолсных, уур цагаа ууцснах гэдэг юм уу. Ямар нэгэн байдлаар архивж байж тэр архив хүчлээ гүйцэхийг ялимгүй зовлонтой дурын шинж гэдэг юм байна л. За тэгвэл дараагийн шинж тэмдэг нь хүчлэгдсэн дурын шинж буюу 50-аас 100 г архив усны дараагаар нэмж явахыг шаардсан 20 цагт болохгүй дур үсээд түндэ хөтлөгдөн согттлоо буюу ухаан алдтай архив ухыг хүчлэгдсэн дурын шинж. За бид хар үгээр энийг халуурхаа гэж хэлдэг. За дараагийн шинж тэмдэг нь мэдээж согтолтой орогдон гарах хэдэн шинж байдаг. За нэгдүгээр архины даац өөрчлөгдөх шинж. За дараагийн шинж тэмдэг нь мэдээж архины согтуу байх үеийн үйл явдлыг санахгүй байх шинж гэж байдаг. За тэгээд дараагийн шинж тэмдэг бол мэдээж шартал бие махбод дахиад гачигтан дутагдах шинж гэж байдаг. За тэр нь бол шартах хам шинж юм. За сүүлийн шинж тэмдэг нь хувь хүний зан төрхийн гажуудлын шинж. Өөрөөр хэлбэл зан төрхийн гажуудлын шинж гэдэг маань муу зан чанарууд хурцтан доторх, үгүй болвол шинээр муу зан чанар харан шин бий болох, эргээд нийгэмтэй дасан зогсож чадахгүй болох, эцэст нь л тэнгэрлэр төгсдөг хүчнийг архины шалтгаанд сэтгэл зан төрхийн өвчин гинэ гэдэг ингээд олон улсын хэмжүүр гарцсан байдаг юм байна л да. Энэ хэмжүүрээр нь үнэлээд энэ хүнийг яах нь өвчтэй гэж онцлоод сэтгцийн тусламж үйлчлэгээ буюу эмнэлгийн тусламж үйлчлэгийг авах хэрэгтэй байдаг байна. За тэгвэл энэ бүх хуулийг яахад танилцуулж байгаа юм бэ гэж та гайхчих магадгүй л дээ. Яг үнэндээ бол бид нэр суур мэдлэгтэй байж тусламжийн талаар бодох боломж гарч байгаа юм. За тэгвэл дараагийн слайдаар би танд юу хүргэхийг хүсэж байна гэвэл сэтгцийн эрүүл мэндийн модны загвар гэж зүйлийг тайлбарлахыг хүсэж байна. Тэгэхээр сэтгцийн эрүүл мэндийн гэдэг зүйл маань гарт баригдахгүй, нүдэнд үзэгдэхгүй, амд амдагдахгүй, хамт өнөртөхгүй маш хэцүү зүйл. Тийм учраас энэ зүйлийг илүү ойлгомжтой байхын тулд моддоор болцсон авч үздэг. Хэдий чинээ сайхан ургасан хүчирхэг гоё мод байр хүрчимсөө гэдэг мод байна. Тэр эрүүл мод байх юм. Хэдий чинээ одоо хатсан үнцрэхтэй ургахгүй байгаа мод нь муу мод байх юм а гэсэн санаагаар сэтгцийн эрүүл мэндийн модны загварыг гаргасан байдаг. Тэгэхээр үндэс маань өөрөө хүний модны үндэс маань өөрөө хүний оюун санаа юм. Харин хөрс бол өнөөгийн нийгмийн амьдрал юм гэж ойлгож байна. Нийгмийн амьдрал. Энэ дотор бид сайн зүйлч бий, муу зүйлч бий. Энэ зүйлд хүчирхийлэлч бий, бас бос зүйлсүүч бий. Энэ зүйл дотроос хүн өөрөө өөрийн гэсэн сэтгцийн модыг ургуулж яадаг онцлогтой. Тэгвэл энэ үндэсний бүтц нь өөрөө дараах зүйлсийг бүтээж зогсоож чадсан байвал сайхан мод ургана буюу хүмүүсийн хүсэж байгаа тэр авир арын шин тогтоох боломжтой. Нөгөөх нь өөр сөрөг мэдрэмжүүд, сөрөг зүйлсүүд бий болвол энэ нь үндсээ болгох чадвар болгох юм бол бусад зүйлсийг сөрөг зүйлсийг үүсгэх магадaltaй гэсэн юм санаа юм. За тэгвэл энэ дээр би дараах зүйлийг хэлэх гэж байна л да. Хэрвээ сэтгцийн эрүүл мэндийн модны маань үндэс нь ээлдэг зан, мэнжин сэтгэл, өршөөл уучлал, төсвөр төвчээр, дотн сэтгэл, үүрэг хариуцлага, талархал, хайр гэсэн зүйлээр услагдсан бол, баяжигдсан бол тэр зүйлийг хүүхдэд өгч хүмүүжүүлсэн бол гэсэн санаа л да. Та дээр байгаа зүйлсийг авах юм байна л да. Нэгд өөрийгөө хүлээн зөвшөөрөх, идэх санаачтай амьдрах, зоригтой амьдрах, за дотн харьцаатай байх, бүтээлч байх гэдэг таны слайдн дээр харж байгаа зүйлсийг та авах боломжтой. Нөгөө талд нь ич зовох, гутрах, хардах, атаархах, сэтгэл түгших, өөрийгөө гин буруутай гэж мэдрэх, дайсагнан үзэн ядах, өөрийгөө өрөвдөх зэрэг сэтгцийн, сэтгэл зүйн мэдрэмжүүдийг үндсээ болгоод дээр байгаа зүйлсийг та авах юм байна л. Ганцаардах, сэтгэлийн дотоод бодлоонд автах, за бодлоонд өрсөмтгий болох, мансууруулах бодис, донтох, өөрийгөө дорд үзэх, за дотн харилцаагаа алдах гэх мэт энэ аюултай зүйлсүүдтэй учирч болдго юм байна. Тэгвэл сэтгцийн эрүүл мэндийн загвар модыг танилцуулж байгаагийн шалтгаан нь хүн өөрөө өнгөрсөн бүх амьдралын маань одоо түүхэн үйл явдлуудын одоо бүтээгдэхүүн юм л та. Өнөөдөр таны амьдарч байгаа амьдрал бол өнгөрсөн амьдралууд нь чинь амьдралын цуглуулга гэсэн үг юм. Таны сэтгэлд орсон бүх мэдээлэл хадгалагдан үлдэнэ. Энэ хадгалагдан үлдэхдээ мэдрэмж гэдэг юм хадгалагдаж үлдэнэ. Энэ мэдрэмж маань таныг цаашдаа амжилттай амьдрах уу, амжилт муутай байх уу гэдэг асуудлыг шийдэж өгнө. Тэгэхээр бид энэ удаагийнхаа хичээлээр тань сэтгцийн эрүүл мэндийн суур боловсрол буюу яагаад сэтгцийн эрүүл мэнд чухал байдаг юм бэ гэдэг мэдээллийг хүргэлээ.
Дараагийн слайдаараа бид танд хичээлээр танд бид юу заах вэ гэхээр Фредийн галт ухамсарын тухай онол болон бусад сэтгэл зүйч нарын хүний тухай ойлголтын онолоос товчхон тайлбарж өгөх юм аа. Бидэнтэй хамт байсанд баярлалаа. Танд амжилт хүсье.